Гэр хорооллол болон хуучны актлагдсан орон сууцнуудыг дахин төлөвлөх ажил 2013 онд эхэлсэн. Гэр хорооллын айлуудын газар дээр орон сууц сүмдэрлүүлж, эдгээр барилгууд эхнээс ашиглалтанд орж эхлэх байгаа. Өнөөдөр гэхэд актлагдсан байруудыг нурааж дахин шинэ орон сууц барих 3 компани батламжаа гартаа авсан юм а. Иргэдийн орон сууцчлуулах ажил эрчимдсэн энэ үед шинэ байрандаа орж байгаа иргэдэд авто зогсоол, ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай нь бүгд стандартын дагуу байна гэж хотын даргаан урлаг хэлж байна. За 2 давхар 3 давхар байрлалууд байгаа шүү дээ. Үүнийг бол мэдээж орчин үеийн одоо төлөвлөлтийн зарчмаар норм стандартын дагуу төлөвлөгдөж байгаа. А мөн хотын шинэ ерөнхий төлөвлөгөөний дагуу тухайн хороолол оршин байгаа хороолол маань ямар одоо давхрын орон сууцны бүсэд багтж байгаа гэдгээсээ давхрын доор хамаарад явна. Үүнийг манай техник мэрэгжил техникийн комисс хэлэлцээд батлаад ингээ явцдаг юм. Хамгийн шаргаа ярьж байгаа тэр хуучин барилгуудыг шинчилээд оронд нь шинэ барилга барих. Энэ чиглэлийг бол хамгийн түрүүнд эхэлж зохицуулах газар бол манай нийслэлийн иргэд төвний газар. Зураг тэрний байшингийн оронд боловсруулах зураг төслийг боловсруулах техникийн даалгавар өгдөг газар нь бол юуны түрүүнд юу үндэслэх үхэхэр тэнд одоо байж байгаа дулаан, цахилгаан, усан хангамжийнх нь хүчин чадал нь хэд вэ тийм ээ. А тэнд одоо байж байгаа барилгын одоо байрчны талбай тэр дотор оногдох ногоон байгууламж, зам талбай, тэгэл одоо машины зогсоол энтрүүд нь боломжтой өгнө. Тэр бүгдийг уйлцсан тэнд зураг гаргаж техникийн даалгавар өгдөг. Хот байгуулалтын тухай хуулийн 12-8-д барилга байгууламжийн зураг төсөл нь хот тосгоны батлагдсан ерөнхий төлөвлөгөө, хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөний шийдлүүд олгогдсон газрын хэмжээ, зориулалттай уялдсан байх бөгөөд барилгажих талбай нь тухайн газрын 70% илүүг байна хэмээн заасан байдаг бол 12-6-3-т төлөвлөгөөнд хамааруулсан нийт газар нутгийн 30-аас доошгүй хувь нь цэцэрлэг ногоон байгууламж, автомашины зогсоол байна хэмээн заасан байдаг байна. Тодорхой барилга байгууламжийг одоо шинчилж барих, дахин төлөвлөл барихд бол тэр барилга байгуулагдсан гадна талбай өшгөө хөгдөн ногоон байгууламж зам талбай тийм ээ а болж игэл газар дор барилга одоо гараш одоо тийм барилга өмнө тусахар тийм үү чиглэл гэдэг заалттай тийм ээ тэний дагуу тодорхой стандартууч бий барилга юм энийг нь мөрдөж ажиллах хэрэгтэй. Шин дээр тайлбарлавал өнөөдөр батламж авсан Fuji Holding компани нийт 205 га газар бүхий 8 байрыг дахин төлөвлөхөр болсон. Тэгэхээр тус компани энэ газрын 70 орчим хувьд нь барилгажилт явуулж, үлдсэн 30% нь оршин суугчдын автомашины зогсоол, хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламжийг шийтгэх юм аа.